Усан онгоцны жолоочийн байранд оруулж үзүүлдэг, сонирхолдог. За, манай усан онгоцны жолоочийн байранд өнөөдөр онгорхой одоо оруулж байна. Энэ усан онгоцны зогссон порт буюу зогсоолын газрууд ийм дуршлын ийм олон юм өгдөг юм байна. Одоо самбарнууд тий. Тэгээд энэ янз бүрийн Япон байна, Солонгос байна. Ийм олон газар ингэж зогссон юм байна энэ усан онгоц. За, усан онгоцны bridge гэж нэрлэдэг, энийг bridge гээд нэрлэдэг. Ийм ингээд ийм гоё байна. Харж байгаа хараа ингээд урд талд нь. За, ийм олон хэлэгцтэй. Хөөх. Хоёр хүн хянаад ингээд байж байна. За, тэр ингээд цаас маас. Өө, энэ офис мофис ийм байна. За, тэг ийм байна да.